Яач вэ? Чи нэрээ хөөрхөн юм бийжиж арай хэртэй юм шүү. Найз чиний бүр ам нуруугч ингээ үрсээр хагаад гармаар энэ аралдаа бүдүүм олцсон. За сүртэй штэ. Найзынхаа нурууг нэг үрж өгөөл үсттэй ч удаа. Тэгэд чи харин үнгүү тураах тасгалд явлаа шүү сая. Оо яа л та турагч шиг хамаг булчин булчин чангараад бүр ингээ бак болцсон. За тэгэл дугаалж шин. Энэ нэг холон үгтэй. За уучлаарай. Хоёроо энийг хартаа ямар гоё байшин бэ? Үгүй тийм биш. Ямар жаргацсан өхнүүд нь ийм гоё байшин хатаан шиг амьдарч байна тий. Харин тийм ээ. Гэхдээ гурлаа хизээ нэгэн цагт угаасаа л хатаан шиг амьдарч. Тийм шүү дээ. Тодорхой. Ойлгомжтой. Хөшөө. Хүй дэлгүүнөө сайн уу? Намайг дурдсан уу? Тий. Таньж гин үү? Хин бэ? Хоёулаа 10 жилд нэг ширээ цоодог байсан шүү дээ. Одонгуа. Гахаа одонгуа юу? Чи одоо юм муухай хэлтий. Найз нь турцсан шүү дээ. Тураад одчихээн бүр. Хараач дээ. Чи нэрээ одонгуа муу юм уу? Муу муу муу. Яа ямар амар өөр болцсон юм бэ? Яа ямар сонио юм бэ? Юу? За ингээд зогсоод яах юм бэ гадаа тийм үстэй. Манад ороо жоохон буу алт сууя. Энэ байшин таних юм уу? Тийм. Хөөх. Найзтайгаа явж байгаа юм уу? Хоёр найзтайгаа явж байгаа. Аа, сайн уу? Сайн уу? Юу? Наад орё. Орох уу? Тэгээ. За тэгээ тэгээ. Тийш орё орё. Пэх. Нөгөө гахаа чинь ийм сайхан хүн болоод ийм гоё байшин дотор амьдэрдэг яаж мэдэх вэ? Тэгэхээр энэ танай найз охин чинь юу хийсэн гэсэн үг? Нисэлд орсон гэсэн үг. Ойлгомжтой шүү. Чи зүгээр заан туулаа болцсон байна гэж бод. Тийм үү. За, найзуудаа. Энийг тавьчих. Оо за. Хүй, ингээд миний найз чинь хүнтэй суугаагүй гэлөө. Суугаагүй шүү дээ. Яаж аа би? Дараа жил чинь 30 хүрлээ шүү дээ бүр. 30 хүрчих чинь нэ шүү дээ тий. Суух хүн олдохгүй. Дээрээс нь хүүхэд гарахад аюу хүндрэлтэй болдог гэсэн. Угаасаа би албаар суугаагүй маа. Би ч юу нэг шалгуур өндөртөн шүү дээ. Гол чилж явсаар байгаа таарч байгаа юм чинь. За тэр яах вэ? За, Чи мессасалд орсон уу? Тийм билээ шүү дээ. за чи одоо юм амар хэлтий. Найз нь турсан гэд үннээ хэлээд ах чинь. Тэгээд турхад чи нөгөө чиний хушиг хагалж иддэг байсан ийм том алх шиг ирүү чинь тэгээд хамт турчиж байгаа юм уу? Үгүй хэлчихэж. Амар хэлэх юм аа. Үгүй гүү яг хөө гэтээ гайхан аргагүй л дээ тий. Би ч гэсэн өөрөө хараа өөрийгөө толон тарахаар айгу гайхаад цочдөг байсан шүү дээ бүр. Тэгсэн чи айгу сони юм бэлээ турхаар яадаг гэж миний нөгөө нэг мэдж байгаа өстэй. Өөхөнд хучигдсан байсан хамар маань өөх нь хайллаа ийм гоё хамар. Тэгвэл турангууд чинь наад нүдний чинь давхраа бас гараад ирсэн үү? Яа харин чи яг зөв. Турлаа өөх хайллаа ийм гоё давхраатай нүд. Зөө зөө. Сонин байгаа үстэй. Сонин юм бэ. Yes, please. Won't you come and put it down on me? I'm right here, 'cause I need little love and little sympathy. Yeah, you show me good loving, make it alright. Need a little sweetness in my life. Тэгсэн юм уу? Яа. За сайн байцгаана. Аа сайн байна. Сайн байна. Юу асуудал юм? Өө энэ юу? Манай нутгийн ах байгаа. Той сууж байгаа заяа. За, хоёул нэг шороо болдог. Энэ шороо болдог. Бүрээ. Гоё юм бэ. Наа сууч. Энэ юу болсон бэ? Энэ нөгөө манай хөдөөнөөс ирсэн хамаатны ах байгаа маа. Тэгээд Тэгээд яг ууланч гайгүй залуу л да мэдлэг боловсролтой хуулийн дээд сургууль төгссөн заяа. Тэгээд хуулийнхаа шалгалтанд яг унчаад нөгөө сэтгэл санаа нь хэцүү байхдаа энэ их нартайгаа танилцсан байхгүй. Тэгээд Тэгээд харин энэ ахын гэрийнх нь энэ их нартайгаа суухан зөвшөөрдөг. Тэгээд хоёулах нь нууцаар явж байгаа сүй тавьсан байлээ. Тэгээ одоо очих газар байхгүй, мөнгө байхгүй. Тэгээл чаавас надаас мөнгө зээлэх явж байгаа царай байхгүй. Тэгээд мөнгө зээлч явах юм байна үст. Тэр харин юу л да. Мөнгөтэй болтол хоёулаа гэртээ жоох амьдруулчихдаг. Манай дүү. Тий. Үгүй энэ умган амны хаана амьдруулах гэдэг юм бэ? Чи чимээгүй л да. Төвшөө чи намайг одоо зөвшөөрч гэлээ тэхүү. Гууж штэ өрөвдөлтэй харагдаж байгаа юм штэ. Чи мөн юу одоо юу ба? Чимээ гууж штэ сонслоо штэ. Би танд ямар охин байсан харуулъя заяа. Манай ихний альбом багна. Ийм охин байгаагүй байхгүй юу? Хачи юм байсан байхгүй юу? Одоо харах заяа. Альбом хаана хал. Өлгөнөө өглөө юу чи бууч. Энэ шүү дээ. Энэ. Биш. Энэ. Алиш нөгөө хүн чи. Хөөх. Ийм хэт байсан байхгүй юу? Энэ чараа бүр шал өөр хүн биш шүү дээ. Харин тий. Энэ хамраа хяналтуулсан юм. Ялсан уус тий. Тийм бэ. Хамар дээр нь басгараа нүд, эрүү, урал бүгдийг хэлсэн байгаа байхгүй юу? Чи би юу ч хэлээгүй гэд. Хээ хүн мэдчих чи. Хөш. Би надад чи нөхөд нь явж үзлээ. Хүү дүлгөнөө. Дүлгөнөө. Яах юм бэ? Шиг яах юм бэ? Тэгэхгүй яах юм? Болохгүй шүү дээ. Яах юм? Аа за. Жоо тайван бэ. Аль тоо. Тэр мөн надад тэгж дээрээс харьцаад тахтай яад юм. Тайван тайван. Хин байсан мартцсан юм ааши. Гачин царай муутай. Дээр нь бүр нойлын ногоон тийг байсан заа юу. За харлаа штэ бид нэр. Тэр мөн надад тэгж харьц болоогүй. За тайван. Энэ чигээр болох юм шүү. Яаж хийж чад оруулчих. Ямар тэр юм бэ нэрээ. Стог хөчлөлтэй юм а нэрээ. Амгаа. Аа. Та нөгөө тэр нэг явдлыг санддаг уу? Ямар? Яагаад? Та бид тэр нэг тэр жил нэг аавын машиныг шүн хулгайж гараад Аа тий тий нөгөө шин харахгүй голоор гарах гэж байгаа юм дөө. Наад Гүнзгий ус руу явж ороод машинтайгаа чивг шахсан. чивэг шахсан. Ямар тэр юм бэ? Хош энэ бүдүү босон төгш тэрнтэй холбоотой байхгүй юу? Энэ туучи чи тэр гол руу тахгүй болчихгүй. Тэр нөгөө чи усаа залхилаад нүд дээр бүдүү болоод байгаа юм. Би харин бүр гайхаадсан байхгүй юу? Яагаад ийм бүдүүн болцсон юм болоо гэл төрөөнөөс хойш. Стаг өөр бүдүүн болсон гэж. Яа. Стаг хөчлөлтэй юм а нэрээ. Хүшээ яна, оо яна. Би явахгүй юм уу? Үгүй би уудгүй. Хош хөө их баярлж байгаа шүү. Ачиг чинь мартахгүй. Зүгээр дээ юу ац шиг юм блээ дээ. Ямар их сонин дуугай тийм өчр битүүлэхгүй юм да. Тий. Үгүй би юм ярьдэн штэ. Аа тийм байлгүй дээ бүр гайхаа. Төрөөнөөс хойш дуугаа суугаад байгаа. Яагаад юм ярихгүй байгаа болоо гэж. Тоол. За за. Манайх одоо ингээд унтдаг юм уу? Тэгдэг юм тий. Тэгэд. Тий, орой болцсон байна. Тийм байна. Орой болчих удахгүй. Тэгээд тэг. Тий, тэгээд Хэдүүлээ. Өө хэдүүлээ гэж харин манайд нөгөө сул өрөө байхгүй. Аа зүгээр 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 хөшөө. Яаж ч тэр чинь эргүүр ихэд унчих. Тэгэл унтчих дээ. Ямар ч асуудал байхгүй тий. Гөө илүү дэрмэр байхгүй шүү. Өө зүгээрээ гараад. Илүү өнжил байхгүй шүү. Илүү. Оо. Асуудал байхгүй. Ой ой амгаа. Ой. Наа уучлаарай. За унтах уу да. А унтъя та. Унтъя да. Аа тэгээ тэгээ. Унтъя. Аа унтъя унтъя. Унтах хэдүүлээ. Унтъя. За. За сайхан амцгаарай. За За баяртай. За баярлалаа. Сайхан амарцгаарай. Унтлаа штэ бид нар. Би ч унтлаа. Яа. Цааш. Одоо юу гэж надаас одоо вэ? Аа би юу? Би зүрх чигээгүй. Ямар муу. Хоож маач онгойлох гэсэн. Чи яг ч байж байгаа. Сумын нойлоо л та. Одоо бити нойлоо. Жохон байж байгаа орчих. Чи яах вэ? Хотлоо хөнгө ийдсэн байна. Үгүй чи жохон байж байгаад орчих л доо. Яг одоо бити ороо. Ингээд хотлоо. Үгүй. Сос. Ямар цогцоо юм чи? Давсаа харлаа шүү дээ. Би бас хатчгүй нэг юм уугсан чи. Мань чи юм ингэ. Юу вэ? Энэ чи гэдэг юм уу? Тий. Болоо. Чи. Чи. Яа тач. Дэлхийд хурц ордог чойжог болшаа хүний биед ирж байц хэрэгтэй ирж. Оо, хүүшээ дүлгөөнөө. Үгүй хатангаа. Чи энд юу хийж аа? Аа. Сайн байна уу? Хараа. Энэ нөгөө нэг аль дээр би нэг 10 жилийнхээ найз хүнтэй таарлцсан гэдсэн шүү дээ. Тэр маань энэ шүү дээ. Аа. Танилц. Аа, сайн байна уу? Заавал тэрдэн. Дүлгөө. Энэ миний ажил биш ээ. Дээр нэг хамт очдөг манай хоёр найз шүү дээ. Тэрний нэг нэг ихгүй юу. Тэгээд өнөөдөр ажилтаа гээд намайг энд гараад өгөөч гэдэг. Найзтай тусалж байхгүй юу? Түүнээс би сайн мэдгүй. Юу яах вэ? Аа, дээр нөгөө дайлж чадаагүй гэсэн нэг хол онхой. Хөө тэгэл та. Өдрийн цайны цаг болж шүү дээ. Тийм шүү дээ. Үгүй ашиглаа тэгээ. Хувцас алчих тэгээ. Явъя. Энэ газрын бол их дажгүй байгааз. Тийм юм бэ. Ашгүй дээ. Манай хүн ойрд ер нь ганцаардаад ирсэн. Аа. Багын найзтайгаа ааш тайлтлаа. Хэлээж үгүй найз нь даа. Бодохгүй тэгээ ер нь манай хүн чи төрөх төгчээ ирж яахгүй манайхаар тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Очиж гинэ. Манай хөхт чи ээжигээ дөрөвлж царайлаг хөхт болно доо. Тийм шүү нэрээ. Ер нь найзууд нь ч гэсэн манай хүний чинь тэгээд 10 жилдээ их царайлаг охин байсан гэж ярьдаг байлээ шүү дээ. Царайлаг байсан уу гэж юу? Байсан уу байсан. Тийм шүү дээ. Даанч нэг гал мал гараад хамаг зураг мурган шатсан юм уу? Тэгээ харин зураг мураг нь байдгүй жоохон харамсалтай л. Тийм үү? Үгүй харин тийм тэгсэн. Надад энэний зураг зөндөө байгаа шүү дээ. Тийм үү? Тийм? Би аваад ирэх үү? Хүч дээр тэгэл тааж. Ерөөсөө манад очиж үзье л да. Энийг хоол идэж дуусчаад. Тэхүү. Тэгээ. За нэг бас хоолоо. Йоо хараа. Өө яач вэ? Мэдгүй амтгүй. Яач вэ? Аль. Зөөгчөө аль ус. Чи машин руу гараад эмээ аваад ирээ. Гар. За. Гар за. Зовчлоо. За. Чи одоо яагаад амтлах нь вэ? Яасан? Зургийг ч л үзүүлье гэсэн шүү дээ. За би хийлгсэн. Мис засал хийлгсэн. За тэр би яг мэдээдсэн. Юунд хэлсэн? Нүд үү хамар руу ирүү юу? За хамар нүд хоёртоо. Гэтэ жоохон л хийлгсэн. Йоо бүр санаа амарчлаа. Би чамаа мэдээдсэн юм аа. Чи нэр. Энэ бас сонирхолтой кино юм аа. Харин тийм ээ. Яа. If we right, we right justice. Justice is what I seek, Kimosabe. People think you are dead. Хараа. Ханга энэ одоо чинийх юм хайш юм бэ? Миний хүш шүү дээ. Оо яана, оо яана, уучлаарай мэдгүй байна уу? Уучлаарай. Хараа. Энд байгаа хүмүүсийн нойрон төвч байгаа юм шүү. Ханга чиний нойр хүрхгүй нөө? Миний ч гайгүй л байна л да. Та хоёр яс унтах гэсэн юм уу? Харин тийм яг унтах гал. Аа. Окей. Төвшөө. Хоёлоо орж унтах уу? Өнөөдөр чинь ундаанасаа байхгүй. Ундаанасаа барих чам. Шинэ хэрэгэлтэй. Ерөөс энги. Зочдыг энэ үүдэнд унтуулаад явах. Та бид хоёрын дээр унтлах өрөөнд ороо. Яна хаа баярлалаа. Ямар хөөрхөн юм бэ? Яста би яг надад ч үзчихсэн юм яриа. Юу та? Аа юу. Аа дими хоо. За зүгээрээ бити нэрлэх. Зүгээр ороод унтчих. За за. За баярлалаа. Ганцхан хамраа. Хой, энийг аваач. Оо, уучлаарай. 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 Ороосаа ч тийм. За. Энэ бэлэг штэ. Өө сонсолтоо. Хараа. Яна. Сонсогдоод байгаа юм шүү. Дуу тавих уу? Дуу тавьчих. Оо бүр миний сонсох дуртай дуу тавьчих. За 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 яах. Гоё юм аа. Дөлгөнөө. Юу вэ? Чи наад уцаа болоод энэ жимс идэлтэй. Байцал та би энэ одонгойг нөхрийн хаягийг олох гээд байна шүү дээ. Йоо. Яг л тийм сайхан залуу аваа суучдаг байна. Хоёр тэр амьдарч байгаа байш мэн шиг нь харсан мэт. Бооч хүмэр. Гачин амт юмсан бохгүй юу? Хоёр мэдэхгүй байна. Одоо чи ер нь мөнгө л бүхнийг шийддэг болсон юм байна дөө. Мөнгөтэй байгаа цагт нь шүү дээ. Эрэгтэй үнийг чи эмэгтэй болгож ирсэн чинь. Чи одоо болчооч тий. Ямар муухай атааргүй юм тий. Тэгэхгүй яа тий. Та хоёр өөрсдөө нөхрийг харааг болохоор мэдэхгүй байна за. Ямар гоё залуу гэж бодно. Хоо. Тэшгээр. Төлгөнөө. Юу? Миний найз зүйл ингэх юм уу? Ингээд, ингээд, ингэж ингээд. Гой. Надад нэг тийм өөрчлөлт янзлуулах юм байхгүй шүү заяо. Та тийм ээ, тийм ээ найз чи хөөрхөн шүү дээ. Хөөрхөн царайлаг. Нэг л юм а засах хэрэгтэй. Наад тархин доторх бодлоо. Тэгэхгүй л арай л дэндүү атаарх уу, бачимдаж бүр үхлээ. Өдөржингөө энэ фэйсбүүкээ ухаалаараа. Энэ нөхөр аа энэ ямар гоё юм өмссөн гэдээ бүр үхлээ юу чи. Хаалга. Би оголч өдрий заа. Яаж хийж байгаа л тийм л нөхөртэй болно да. Болчооч. Эсвэл тэрнээс дээрийг ол. Хин бэ? Хүй. Одонгоо. Яасан бэ? Яа. Яа. Тийшээ. Яна яна. Яаж аа? Яасан бэ? Яаж вэ? За тайвшраа. Гиз томрох тусам л улам л өвдөх юм. Тэгэл хаа сайгүй юм тариа. Би яг хүүхдээ л удаж. Нэрээ тэгсэн чинь төрсөн чинь яг найзах нь өмнөх царайтай адилхан хүүхд гараад ирвэл яах вэ? Тэгээд манай нөхөр намайг тоогоо юм. За юу гэж тэгж идэм бэ? Чи нөхөртөө яг юу гэж хэлсэн? Би айсанда бүгдийн үнэнгээр нийлцэн. Яна чи тэгээд бүх юмаа янзлуулсан гэдгийг хэлсэн юм уу? Үгүй л дээ. Хоёрыг л хэлсэн. Хамар нүд хоёроо. Бусдыг хэлээгүй. Тэгэхээр танай нөхөр чинь чиний хөөрхөн царайд чинь л дурлсан юм. Юу? Чи нөхөрлүүгээ залахгүй ч гэсэн. Намайг угаасаа хайж сургалахгүй ах уу? За юу гэж тэ жирэмсэн хүнд юу гэж тэгж хандж идэв? Хэрвээ тэгэх юм бол бид гурав нийлж байгаа зү. Очоод уулзаад өгье л доо. Тэхүү. Тэ? Тэгээ. За, наа цаагаа. Тавьшир, тавьшир. Тийм үлээ. Яа! Чи над руу өгдөө. Нэг шиг хариулж өгöd юм. За, 3 Чи хол тавиад байл та би юу? 1 2 3 1 2 3 1 2 3 3 явуулсан штэ. Чи ямар удаан байгаа вэ? Өхөө, сайн уу? Ханараа. Харин нөөдөө тахар нь хоёр найзаагаа дагуулж ирээд хөзөр тоглож чинь уурлааг үсттэй. Явуул гураа. Ах гараа явсан юм уу? Нэг найзтайгаа уулзсан гэсэн одоо удахгүй үрээд ирэх байхаа. За 1 2 3 яа. Чи бити ингэ ториулж өгөө. 1 2 3 яа. За 1 2 3. За тэгээд 1 2 3 гэдэг дараагийн шууд та. Хүй. Чи жоохон санаа зовдгүй бүү чи? Хөө чимээг байл та. Юу чимээгүй чи? Гү чи хаана байгаа мартсан юм уу? Чи ямар хааш юм бэ? Би охтуудаа уянгаа хинээ байж л та. Тэр дараа ирээ. Жоохон тоглоё л та. Гү чи чи юм хааш юм бэ? Гү чи чи мэдрэл утаа мó хааш юм? Гү чи айл байгаа мартсан юм уу? Үгүй би гэртээ байна за. Яасан яа тий? Чи тэгвэл тийм лаг юм бол өөр ихсэн гэр авчихгүй яасан за. Гү чи тэр бол хүлээж иллаа чи. Болохгүй аасаа Гү чи чи. тэглээ гэж айл. Хэрвээ би өөр ихсэн гэртээ айсан бол ингэж гой тоглох байсан заа юу? Энэ ямар мэдрэл бодоо юм бэ чи чи? Чи наа мэдрэл муутай гэж. Тийм ээ. Би мэдрэл муутай за. Салыг үзээ. Ямар тэрэг. Яг тийм өөрт нь хэцүү байсан болоод найзуудтайгаа оруулсан байх үү. Та хойноос очлоо. Аа, үгүй чи хараа. Хүндэл дэндүү хүмүүс юм аа. Эвлэрч гэх шиг боллоо. Аль тэр цохон онгойлго энэ үнэр танаар гарах. Ой. Бүр цайцсан болсон юм аа энэ. Дахиад өгч юм юм бол эхэллээ. Би явлаа. Өө чи харахгүй чи нааж гэдэг юм бэ? Чи энэ усуудаа явуулна уу байна өөрөө мэд. Учир бол би сэргэлгийн очиж чамд уу. Яй. Дэлгөнөө. Яй. Дэлгөнөө. Үе! Ясмэ! Үе! Үе салгаа! Яна! Насаач! Яна шиг байна. Дэлгөнөө. Манай хүүхэд над шиг царай муутай байна. Юу ярьж байгаа юм бэ? Ийм хөөрхөн хүүхдээ чи хөөрхөн моостэй. Чи болил доо. Хүүхд угаасаа л ийм байдаг шүү дээ. Тийм. Ястаа хөөрхөн. Ашгүй дээ. Чи. Муухай юм аа нэрээ. Аа надад ирж байгаа гэсэн үү? Энэ чи одоо юу вэ? Яасан хөөрхөн хүүхэд вэ? Хайраа. Чи бит хоёрын хүүхэд. За. Эдгээр яад нисас лилхийг хүчиж ийм хөөрхөн байт юм болов. Яаш жоох хүүхдүүд юм чи. Ямар хэвтэй юм бэ? А тийм нэг хоёр давхар байшин байгаа. Тий. Та яг одоо очих юм бол хүүхдтэйгээ уулзах чадна шүү. Үгүй яг вэ миний хин гэдгээр нь яах вэ? А харин яг одоо очихгүй бол та гэрээсээ зугцсан хүүтэйгээ уулзах чадахгүй шүү дээ. Ой, төвшөх. Утас чинь дугаад штэ. Мано. Бэн бэн. А? За одоо очлоо. Дөрвжигийн сургалтанд Америк нэгдсэн улс руу явах боломж гарлаа. Төвшин чи нэр ээж рүү ярихгүй мó? Шүдтэй баярлах нь юу аа? Чи ч одоо гадар басууч сонголтгүй шүү. Сайхан аяа. Чи амар зэрэг байхгүй. Яагаад юм бэ? Танай компани би хэрэггүй юм шиг. Өө. Чи надад тоглоод байгаа хааш. Би өнөөдөр захирлыг базаа. Юу яах том болоо. Яах вэ? Чамдаа би тэртээ хансад болохоо хүлээсэн сэтгэлдээ би амьдрнаа. Итгэл минь чи, дурлал минь чи, хайр минь чи болохоо би амьдрнаа. Өнөө шинэ ундаанасаа байхгүй. Ундаанасаа барих чам. Шинэ хэрэгэлтэй. Ерөөс энгийн. Зочдыг энэ үүдэнд унтуулаад явах. Та бид хоёрын дээр унтлах өрөөнд ороо. Яна хаа баярлаа. Ямар хөөрхөн юм бэ? Яста би яг надад ч үзчихсэн юм яриа. Юу та? Аа юу. Аа диби хоо. За зүгээрээ бити нэрлэх. Зүгээр ороод унтчих. За за. За баярлаа. Хой, энийг аваач. Оо, уушлаа. Уушлаа. Уучлаарай. Ороосаа ч тийм. За. Юм бэлэг штэ. Өө сонсолтоо. Хайра. Яна. Сонсогдоод байгаа юм шүү. Дуу тавих уу? Дуу тавьчих. Оо бүр миний сонсох дуртай дуу тавьчих. За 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 яах. Гоё юм аа. Дөргөнөө. Юу вэ? Чи наад уцаа болоод энэ жимс идэлтэй. Байцал та би энэ одонгойг нөхрийн хаягийг олох гээд байна шүү дээ. Йоо. Яг л тийм сайхан залуу аваа суучдаг байна. Хоёр тэр амьдч байгаа байш мэн шиг нь харсан мэт. Боож хүмэр. Гачин амьд юмсан бохгүй юу? Хоёр мэдэхгүй байна. Одоо ч ер нь мөнгө л бүхнийг шийддэг болсон юм байна дөө. Мөнгөтэй байгаа цагт нь штэ. Эрэгтэй үнийг ч эмэгтэй болгочих цан чинь. Чи одоо болчооч тий. Ямар муухай атааргүй юм тий. Тэгэхгүй яа тий. Та хоёр өөрсдөө нөхрийг харааг болохоор мэдэхгүй байна за. Ямар гоё залуу гэж бодно. Хоо. Тэшгээр. Төлгөнөө. Юу? Миний найз зүйл ингэх юм уу? Ингээд, ингээд, ингэж ингээд. Гой. Надад нэг тийм өөрчлөлт янзлуулах юм байхгүй шүү заяо. Та тийм ээ, тийм ээ найз чи хөөрхөн шүү дээ. Хөөрхөн царайлаг. Нэг л юм а засах хэрэгтэй. Наад тархин доторх бодлоо. Тэгэхгүй л арай л дэндүү атаарх уу, бачимдаж бүр үхлээ. Өдөржингөө энэ фэйсбүүкээ ухаалаараа. Энэ нөхөр аа энэ ямар гоё юм өмссөн гэдээ үхлээ юу чи? Хаалга. Би оголч өдөр зөө. Яаж хийж байгаа л тийм л нөхөртэй болно да. Холчооч. Эсвэл тэрнээс дээрийг ол. Хибэ. Хүй. Одонгоо. Яасан бэ? Яа. Тийшээ. Яна яна. Яаж аа? Яасан бэ? Яаж вэ? За тайвшраа. Гиз томрох тусам л улам л өвдөх юм. Тэгэл хаа сайгүй юм тариа. Би ахын хүүхдээ л удаж. Нэрээ тэгсэн чинь төрсөн чинь яг найзах нь өмнөх царайтай адилхан хүүхд гараад ирвэл яах вэ? Тэгээд манай нөхөр намайг тоогоолчихлаа. За юу гэж тэгж идэм бэ? Чи нөхөртөө яг юу гэж хэлсэн? Би айсанда бүгдийн үнэнгээр нийлцэн. Яна чи тэгээд бүх юмаа янзлуулсан гэдгээ хэлсэн юм уу? Үгүй л дээ. Хоёрыг л хэлсэн. Хамар нүд хоёроо. Бусдыг хэлээгүй. Тэгэхээр танай нөхөр чинь чиний хөөрхөн царайт чинь л дуулсан юм. Юу чи нөхөрлүүгээ залахгүй ч болсон. Намайг угаасаа хайж сургалахгүй ах уу? За юу гэж тэ жирэмсэн хүнд юу гэж тэгж хандж идэв? Хэрвээ тэгэх юм бол бид гурав нийлж байгаа зү. Очоод уулзаад өгье л доо. Тэхүү. Тэ? Тэгээ. За, мэ цаагаа. Тайвшир, тайвшир. Тийм үү. 3. Яа! Чи над руу өгдөө. Ийш хариулж өгөх юм. За 3. Чи хол тавиад байлгаа би юу? 1 2 3. 1 2 3. 1 2 3. 3 3. Явуулаа штэ. Чи ямар удаан байгаа байхгүй. Өхөө. Сайн уу? Ханараа. Харин нүүдэ дахар нь хоёр найзаагаа дагуулж ирээд көзөр тоглож чинь уурлааг үсттэй. Явуул гураа. А би юу? Би зүрүү чигээгүй. Ай, ямар мал. Хоож маж оруулах гэсэн. Чи яг чи байж байгаа. Сумын нойл орё та. Одоо бити нойл орё. Жог байж байгаа орчих. Чи яах вэ? Хотлоо хөнгө ийцэн маань. Гү чи жог байж байгаад орчих л доо. Яг одоо бити ороо. Ингээд хотлоо. Гү чи. Сос. Ямар цогцоо юм чи. Давсаа харлаа шүү дээ. Би бас хатчгүй нэг юм уугсан чи. Мань чи юм нэг. Юу вэ? Энэ чи гэдэг юм уу? Тий. Шон чи. Чи. Яа тач. Дэлхийд хурц ордог чойжог болшаа хүний биед ирж байц хэрэгтэй ирж. Оо, хүүшээ дүлгөөнөө. Үгүй хадангуй. Чи энд юу хийж аа? Аа. Сайн байна уу? Хараа. Энэ нөгөө нэг аль дээр би нэг 10 жилийнхээ найз хүнтэй таарлцсан гэдсэн шүү дээ. Тэр маань энэ шүү дээ. Аа. Танилцсан. Аа, сайн байна. Заавал тэрдэн. Дүлгөө. Энэ миний ажил биш ээ. Дээр нэг хамт очдөг манай хоёр найз шүү дээ. Тэрний нэг нэг ихгүй юу. Тэгээд өнөөдөр ажилтаа гээд намайг энд гараад өгөөч гэдэг. Найзтай тусалж байхгүй юу? Түүнээс би сайн мэдгүй. Юу яах вэ? Аа, дээр нөгөө дайлж чадаагүй гэсэн нэг хол байхгүй. Хөө тэгэл та. Өдрийн цайны цаг болж шүү Тийм шүү дээ. Үгүй ашиглаа тэгээ. Хувцас алчих тэгээ. Явъя. Энэ газар бол их дажгүй байгааз. Тийм юм бэ. Ашгүй дээ. Манай хүн ойрд ер нь ганцаардаад ирсэн. Аа. Багын найзтайгаа ааш тайлтлаа. Хэлээж үгүй найз нь став. Удахгүй тэгээ ер нь манай хүн чи төрөх төгч чинь ирж яахгүй манайхаар тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Очиж гинэ. Манай хөхт чи ээжигээ дөрөөлж царайлаг хөхт болно доо. Тийм шүү нэрээ. Ер нь найзууд нь ч гэсэн манай хүний чинь тэгээд 10 жилдээ их царайлаг охин байсан гэж ярьдаг байлээ шүү дээ. Царайлаг байсан уу гэж юу? Байсан уу байсан. Тийм шүү дээ. Даанч нэг гал мал гараад хамаг зураг мурган шатсан юм уу? Тэгээ харин зураг мураг нь байдгүй нь жоохон харамсалтай л. Тийм үү? Үгүй харин тийм тийм тэгсэн. Надад энэний зураг зөндөө байгаа шүү дээ. Тийм үү? Тийм? Би аваад ирэх үү? Хүч нэр тэгэл тань чи. Ерөөсөө манад очиж үзье л да. Энийг хоол айж дуусчаад. Тгөө. Тэгээ тэгээ. За нэг бас хоолой. Йой хараа. Өө яач вэ? Мэдгүй мэдгүй. Яач вэ? Яач вэ? Зөөгчөө аль ус. Чи машин руу гараад эмээ аваад ирээ. Гар. За. Гар гар за. Зоогчлоо. За. Чи одоо яагаад амтлах нь вэ? Яасан? Зургийг ч л үзүүлье гэсэн шүү дээ. За би хийлгсэн. Мис засал хийлгсэн. За тэр би яг мэдээдсэн. Юунд хэлсэн? Нүд үү хамар руу ирүү юу? За хамар нүд хоёртоо. Гэтэ жоохон жоохон л хийлгсэн. Йоо бүр санаа амарчлаа. Би чамаа мэдээдсэн юм аа. Чи нэр. Энэ бас сонирхолтой кино юм аа. Харин ээ тийм ээ. Яа. If we write, we write justice. Justice Justice is what I seek, Kimosabe. People think you are dead. Yes. Ханга энэ одоо чинийх юм хайш юм бэ? Миний хүш шүү дээ. Оо яана уу яана уучлаарай мэдгүй байна уу. Уучлаарай. Хайраа. Энд байгаа хүмүүсийн нойрон өгч байгаа юм шүү. Ханга чиний нойр хөрөхгүй нөө? Минийх ч гайгүй л байна л да. Та хоёр яс унтах гэсэн юм уу? Харин тийм яг унтах гал. Аа. Окей. Төвшөө. Хоёлаа орж унтах уу? Энэ ахын гэрийнх нь их нэртэйгээ суухан зөвшөөрдөг. Тэгээ хоёулах нь нууцаар явж байгаа сүй тавьсан байлээ. Тэгээ одоо очих газар байхгүй, мөнгө байхгүй. Тэгээл чаавас надаас мөнгө зээлэх явж байгаа царай нөхгүй. Тэгээ одоо мөнгө зээлч явах юм байна үст. Тэр харин юу л да. Мөнгөтэй болтол хоёулаа гэртээ жоох амьдруулчихдаг. Манай дүү. Тий. Үгүй энэ умган амны хаана амьдруулах гэдэг юм бэ? Чи чимээгүй л да. Төвшөө чи намайг одоо зөвшөөрч гэдэг хүн. Гууж штэ өрөвдөлтэй харагдаж байгаа үстэй. Чи мөн юу одоо юу чи? Гууж штэ сонслоо штэ. Би танд ямар охин байсан харуулъя заяа. Манай ихний альбом байна. Ийм охин байгаагүй байхгүй юу? Хачи юм байсан байхгүй юу? Одоо харах заяа. Альбом хаана хал. Өлгөнөө өглөө юу чи бүр чи. Ийм шүү дээ. Энэ байж байгаа. Биш. Энэ. Ариш нөгөө хүн чинь. Хүүх, Ийм хэт байсан байхгүй юу? энэ чараа бүр шал өөр хүн биш шүү дээ. Харин тий. Энэ хамраа хямдлуулсан юм. Хямдсан бас тий. Тийм бэ. Хамар дээр нь хараа нүд, эрүү, урал бүгдийг хэлсэн байгаа байхгүй юу? Хичээд би юу ч хэлгээгүй гэд. Хээ хүн мэдчих яах чинь. Гош. Би надад чи нөхөд нь явж үзлээ. Хүү юм дүлгөнөө. Хүү бас дүлгөнөө. Яг там бэ? Шиг яг юм бэ? Тэгэхгүй яа тий. Болохгүй шүү дээ. Яах юм? Аа за, жоо тайван бэ. Алил тоо. Тэр мөн надад тэгж дээрээс харьцаадахтай яа тий. Тайван тайван. Хин байсан мартсан юм ааши. Гачин царай муутай. Дээр нь бүр нойлын ногоон тэг байсан заа юу. За, харлаа штэ бид нэр. Тэр мөн надад тэгж харьц болоогүй. За, тайван. Энэ чигээр болох юм биш үү? Яаж хийж байгаа орооч. Ямар тэр юм бэ нэрээ. Стог хөчлөлтэй юм а нэрээ. Амгаах. Аа. Та нөгөө тэр нэг явдлыг санддаг уу? Ямар? Яагаад? Та бид тэр нэг тэр жил нэг аавын машиныг шүн хулгайж гараад Аа тий тий нөгөө шин харахгүй голоор гарах гэж байгаа За, нүдээ. нанаа. Гүнзгий ус руу явж хараад машинтайгаа чивг шахсан. Ямар тэр юм бэ? Баш энэ бүдүү босон дөгш тэрнтэй холбоотой байхгүй юу? Энэ тууч чи тэр гол руу такгүй очихгүй юу? Тэгээ нөгөө чи усаа залхилаад нүд дээр бүдүү болоод байгаа юм. Би харин бүр гайхаадсан байхгүй юу? Яагаад ийм бүдүүн болцсон юм болоо гэл төрөөнөөс хойш. Стог бүдүүн болсон гэж. Яа. Стог хөчлөлтэй юм а нэрээ. Хүшээ яна. Оо яна. Би явахгүй юм уу? Үгүй би уудаггүй. Хөшгөө их баярлж байгаа шүү. Ачиг чинь мартахгүй. Зүгээр дээ юу ац шиг юм блээ дээ. Ямар их сонин дуугай тийм өчр битүүлэхгүй юм уу та. Тий. Үгүй би юм ярьдэн штэ. Аа тийм байлгүй дээ бүр гайхаа. Түрүүнээс хойш дуугаа суугаад байгаа. Яагаад юм ярихгүй байгаа юм болоо гэж. Тоол. За за. Манайх одоо ингээд унтдаг юм уу? Тэгэд юм тий. Тэгэд. Тий, орой болцсон байна. Тийм байна. Орой болчих удахгүй. Тэгээд тэг тэг. Тийм тэгээд Хідүүлээ. Өө хідүүлээ гэж харин манайд нөгөө сул өрөө байхгүй. Аа зүгээр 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 өгшөө. Яаж ч юм. Тэр чинь эргүүр ихэд унтчих. Тэгэл унтчих дээ. Ямар ч асуудал байхгүй шүү дээ. Үгүй илүү дэр мэр байхгүй шүү. Өө зүгээрээ гараад. Илүү өнжил байхгүй шүү. Илүү. Оо. Асуудал Ээ. Өө өө амгаа. Ой, наа уучлаарай. За унтах уу да? А унтъя да. Унтъя да. А, тэгээ тэгээ. Унтъя. А унтъя унтъя. Унтах үйлдүүлээ. Унтъя. За. За сайхан амарцгаарай. За баяртай. За баяртай. Сайхан амарцгаарай. Унтлаа штэ бид нар. Би ч унтлаа. Яа. Юм олж угаас. Чүүх нь. Хөөс. Чи одоо юу хийх надаас одоо вэ? Аа. Йоо. Яач вэ? Чи нэрээ хөөрхөн юм бийжиж арай хэртэй юм шүү. Найз чиний бүр ам нуруугч ингээ үрсээр хагаад гар мар энэ аралдаа бүдүүм олцсон. За сүртэй штэ. Найзынхаа нурууг нэг үрж өгөөл үсттэй ч юм уу. Тэгэд чи харин үнгүү тураах тасалд явлаа шүү сая. Оо яа л та турагч шиг хамаг булчин булчин чангараад бүр ингээ байх болсон. За тэгэл дугаалж шин. Энэ их олон үгтэй. За уучлаарай. Хоёроо энийг хартаа ямар гоё байшин бэ? Үгүй тийм биш. Ямар жаргацсан хүүхнүүд нь ийм гоё байшин хатаан шиг амьдарч байна тий. Харин тийм ээ. Гэхдээ гурлаа хизээ нэгэн цагт угаасаа л хатаан шиг амьдарч Тийм шүү дээ. Тодорхой. Хөшөө. Хүй дэлгүүнөө сайн уу? Намайг дурдсан уу? Тий. Таньж гин үү? Хин бэ? Хоёулаа 10 жилийн нэг ширээ цодог байсан шүү дээ. Одонгуа. Хаа одонгуа юу? Чи одоо юм муухай хэлтий. Найз нь турцсан шүү дээ. Тураад одчихээн бүр. Хараач штэ. Чи нэр одонгуа муу юм уу? Муу муу муу. Яа ямар амар өөр болцсон юм бэ? Яа ямар сонио юм бэ? Юу? За ингээд зогсоод яах юм бэ гадаа тийм үстэй. Манад ороо жоохон буу алцхой. Энэ байшин таних юм уу? Тийм. Хөөх. Найзтайгаа явж байгаа юм уу? Хоёр найзтайгаа явж байгаа. Аа, сайн уу? Сайн уу? Юу? Наад орё. Орох уу? Тэгээ. За тэгээ тэгээ. Тийш орё орё. Пэх. Нөгөө гахаа чинь ийм сайхан хүн болоод ийм гоё байшин дотор амьдэрдэг яаж мэдэх вэ? Тэгэхээр энэ танай найз охин чинь юу хийсэн гэсэн үг? Эсэлд орсон гэсэн үг. Ойлгомжтой шүү. Чи зүгээр заан туулаа болцсон байна гэж бод. Тийм үү. За, найзуудаа. Энийг тавьчих. Оо за. Хүй, ингээд миний найз чинь хүдээ суугаагүй гэлөө. Суугаагүй шүү дээ. Яаж аа би? Дараа жил чинь 30 хүрлээ шүү дээ бүр. 30 хүрчээ чинь нэ шүү дээ тий. Суух хүн олдохгүй. Дээрээс нь хүүхэд гарахад аюу хүндрэлтэй болдог гэсэн. Угаасаа би албаар суугаагүй маа. Би ч өөр нэг шалгуур өндөртөн шүү дээ. Гол чилж явсаар байгаа таарч байгаа юм чинь. За тэр яах вэ хүй? За чи мессасалд орсон уу? Тийм илээ шүү дээ. За чи одоо юм амар хэлтий. Найз нь турсан гэд үннээ хэлээд тах чинь. Тэгээд турхад чи нөгөө чиний хушиг хагалж иддэг байсан ийм том алх шиг ирүү чинь тэгээд хамт турчиж байгаа юм уу? Амар хэлэх юм аа. Гүгөө яг уу гэтээ гайхан аргагүй л дээ тий. Би ч гэсэн өөрөө хараа өөрийгөө толон тарахаар айгу гайхаад цочдөг байсан шүү дээ бүр. Тэгсэн чи айгу сони юм бэлээ турхаар яадаг гэж миний нөгөө нэг мэдж байгаа өстэй. Өөхөнд хучигдсан байсан хамар маань өөхөн хайллаа ийм гоё хамар. Тэгвэл турангууд чинь наад нүдний чинь давхраа бас гараад ирсэн үү? Яа харин чи яг зөв. Турлаа, өөх хайллаа ийм гоё давхраатай нүд. Зөө зөө. Сонин байгаа үстэй. Сонин юм бэ. Yes, please. Won't you come and put it down on me? I'm right here, 'cause I need little love and little sympathy. Yeah, you show me good loving, make it alright. Need a little sweetness in my life. Тэгсэн юм уу? Яа. За сайн байцгаана. Аа сайн байна. Сайн байна. Юу асуудал юм? Өө энэ юу? Манай нутгийн ах байгаа. Та хоёр сууж байгаа заяа. За, хоёул нэг шороо уулзах. Энэ шороо уулзах. Бүрээ. Гоё юм байна. Наа сууч. Энэ юу асуудал юм? Энэ нөгөө манай хөдөөнөөс ирсэн хамаатны ах байгаа маа. Тэгээд Тэгээд яг ууланч гайгүй залуултай мэдлэг боловсролтой хуулийн дээд сургуульд төгссөн заяа. Тэгээ хуулийнхаа шалгалтанд яг унчаад нөгөө сэтгэл санаа нь хэцүү байхдаа энэ их нартайгаа танилцсан байхгүй. Тэгээд Тэгээд ах гараа явсан юм. Нэг найзтаа уулзна гэсэн одоо удахгүй үрээд ирэх баха. За 1 2 3 и яа. Чипти ингэ ториулж өгөө. 1 2 3 и яа. За 1 2 3. За тэгээд 1 2 3 гэдэг дараагийн шууд та. Чи жоохон санаа зовдгүй бү чи. Хөө чимээг байл та. Юу чимээгүй чи? Гү чи чи хаар байгаа батцсан юм уу? Чи ямар хааш юм бэ? Би охтуудаа уян хинээ байж л та. Тэр дараа ирээ. Жоохон тоглоё л та. Гү чи чи юм хааш юм бэ? Гү чи чи мэдрэл утаа хааш юм? Гү чи айл байгаа батцсан юм уу? Үгүй би гэртээ байна за. Яасан яа тий? Чи тэгвэл тийм лаг юм бол тэгвэл өөрийн гэсэн гэр авчихгүй яасан за. Гү чи тэр бол хүлээж илаа чи. Удахгүй аасаа Гү чи. чи тэглээ гэж айл. Хэрвээ би өөрийн гэсэн гэртээ айсан бол ингэж гоё тоглох байсан заа юу? Энэ ямар мэдрэл бодоо юм бэ чи чи? Чи наа мэдрэл муутай гэж. Тийм ээ. Би мэдрэл муутай за. Салыг үзээ. Ямар тэрэг. Яг тийм өөрт нь хэцүү байсан болоод найзуудтайгаа оруулсан байж үү. Та хойноос очлоо. Аа, үгүй чи арай. Хүндэл дэндүү хүмүүс юм аа. Эвлэрч гэх шиг боллоо. Аль тэ цохон болгоны үнээр танаа гарах. Ой. Бүр цайцсан болсон юм аа энэ. Дахиад өгч юм хавь бол эхэллээ. Би явлаа. Өө чи харахгүй чи нааж гэдэг юм бэ? Чи энэ улсуудаа явуулна уу байна өөрөө мэд. Учир нь би сэргэлгийн очиж чамдав. Яй. Дэлгөнөө. Яй. Дэлгөнөө. Үе. Яасан бэ? Үе. Үе солонгоо. Яна. Насаач. Яна шиг байна. Дэлгөнөө. Манай хүүхэд над шиг царай муутай байна. Юу ярьж байгаа юм бэ? Ийм хөөрхөн хүүхд хүүхдээ чи хөөрхөн моостэй. Чи болил доо. Хүүхд угаасаа л юм байдаг шүү дээ. Тийм ээ. Тийм. Ястаа хөөрхөн. Ашгүй дээ. Чи. Муухай юм аа нэрээ. Аа нь одоо ирж байгаа гэсэн үү? Энд чи одоо юу вэ? Яасан хөөрхөн хүүхэд вэ? Хайраа. Чи бит хоёрын хүүхэд. Баярлалаа. Эдгээр яад нисас лилхийг хүчиж ийм хөөрхөн байт юм болов. Яаш жоохон хүүхдүүд юм чи. Ямар хитүүтэй юм бэ? А тий нэг хоёр давхар байшин байгаа. Тий. Та яг одоо очих юм бол хүүхдтэйгээ уулзах чадна шүү. Үгүй яг вэ миний хин гэдгээр нь яах вэ? А харин яг одоо очихгүй бол та гэрээсээ зугцсан хүүтэйгээ уулзах чадахгүй шүү дээ. Ой, төвшөх. Утас чинь нугаад штэ. Мано. Бэн бэн. А? За одоо очлоо. Хэлсэн үү? Хэлсэн үү?